Sen hünsni hangim cahilgü ettin dadar avıqtlar arıq kemjene tuha. En hil sülge temiz çıgama. Sen ikorni adırın örüsündür ıssın eriud hünsni oğar hangiq bolumj baya. Mongolsi erinke dikşinç erinke saydinç ota örüb dalgur albın dalgur mörün hütlürtün baya. Гэтэл энэ сая жижиг дүндүүдээр хүнсний ого тариалах талар нэгэн одоо төсөв хөрөн хуваарлсан. Сая би хөдөө аймагуудаар явж ирлээ. Нөгөө жинхэнэ тариаланчт нөгөө зээлч нь хөрөөгөө байна сайда. Та түрүүн аймагууд хуваарлсан гэсэн яг газар дээр нь очих тариаланчт нь хөрөөгөө байна. Энэ талар одоо ямар арга хэмжээ авах уу? Та өрөг даалгавар өгсөн үү? Хоёрдугаар энэ гадаадаас орж байгаа гений өршөлттэй хүнсний бүтээгдэхүүн байна. Хавдар маш ихсэн. Энэ цэвэр хүнсний ногоотой хүнс гадаадаас орж байгаа тахианы махч юм уу хүнсний бүтээгдэхүүнд холбоотой байна. Би юм чиг нүд энийг 30 эдэн хүний гадны хүнсний гаднаас орж хүнсний бүтээгдэхүүнд холбоотой гэж ярьж байгаа. За энд төр судалгаа хийсэн үү одоо нөгөө гений өршөлттэй дөрөн хөлтэй тахианы хөл гоё орж ирж яа нүү мэдхийн байхгүй болчиход шүү дээ. Сая их тэр эмэлт тэр Бахан хятад төр очоод манай мэрэгжлийн хаалтал өгөөдөө жоохон албач гисэн тэд нэр төр захирагдсан маягтай юм харагдаад гадныхан дэвгүй харагдж байна л дээ. Энэ талар одоо арга хэмжээ авч байна уу? За нөгөө талаар энэ мэрэгжлийн хаалталны онцлогооны зарим хяналт хийх багш тоног төхөөрөмж хангалтгүй байна. Мэрэгжлийн хаалтал маш муу ажиллаж байна энэ төр. Шинжилгээ хийж чадахгүй байна. Хяналт хийж чадахгүй байна. Энэ талаар одоо ямар багцны дутагдалтай байна? Төрөвчийн нөгөө махнаас нөгөө пармалдагэд илэрсэн хэдэн хувийн илэрсэн. Тэр талаар одоо тодорхой мэдээлэл авъя. За сүүн сүүн бүтээгдэхүүний асуудал байна. Бас гарчлахгүй юм нэмчээд байна. Энэ бас хавдар өсгөх гэдэг ярьж байна. Энтлээ одоо чухам ямар бүтээгдэхүүн нэмж байгаа бол мэрэгжлийн албаныхнаас бас энийг асууя. За мал эмнэлгийн асуудал дээр онцгой анхаарахгүй болохгүй нэ. 80 сая малтай байж байгаа улсын мэдлэлд байхгүй. Ийм мал эмнэлгийн бүтээгдэхүүн махач гэсэн ингэгээд эрүүл хүнсний махаар Монгол улсын ард иргэд хангаж чадгүй нэг хятадын компаниар хангуулж байгаа харамсалтай байна л да. Энийг улсын мэдлэлд авах боломж байдгүй юм уу мал эмнэлгийн асуудлыг? Энтлэр суудлаж байгаа суудлага байна уу? Энтлэр асууя.